Сайн нөгөө бямцөх цайд ярьж байгаа сандыг бас дэмжин нийгмийн асуудал гэж болооч нэр. Үнэхээр тийм 6 метр аншаанд орцсон тэгэл 8 сарын цалингач аваагүй. Нөгөө талаар тэр амар хөрөө машин дотор байж байгаа царайг энэ дэр онцгой анхаараа тэр усан дорох асуудлын бас шийдэхгүй болохгүй нэ. За нөгөө талаар писар шинжилгээний талаар ярих гэсэн юм бас. Аймгийн эрүүл мэндийн газар зоноозын газрын төсбөрлөлтөнд энэ бол маш их нөлөөтэй. Гэтэл одоо халдвар төвчны тухай хиллийн хяналт шалгалт тухай хуулийг ноцтой зөрчсөн хятад хамтарсан компани тэнд 164 сая төгрөгийн аппарат тавьсан. Өөрсдөө шинжилгээ хийгээд тэр зоноозын хоёр хүн ажиллаулж байгаа гэт энэ 19800 төгрөгийн өгдөг юм байна. За одоо ингээд зөвхөн нэг сард гэхэд тэрний өдөртөө бараг 9 сая 240 мянга сард 277 сая 200 мянга жилд бараг 3 тэрбум 326 сая гарч байгаа байхгүй 140 жолоочор бодход энэ чинь аймгийн эрүүл мэндийн салбарын тэр төсөвлөлт зоноозын одоо бараг нэг сарын орлогоор нэг 3-4 аппарат авсан ч гэсэн тэр жолоочнарын шилгээ хийгээд нөгөө талаар халдвар төвшин гарлаа одоо хүм малын халдвар төвшин одоо тахалч юм уу малын халдвар төвшин гарлаа гэхдээ тэр компанич Монгол улсын зоноос халдвар суудлын албаны юмнаас одоо тэгээд тэнд хариуцлага хүлээх юм уу гэдэг асуу. Тийм учраас энийг чинь аймгийн эрүүл мэндийн салбарт түрүүн засаг даргад нэгсэн тэрийг одоо тийшээ өгүүлэх тал дээр ховдын одоо манай гишүүд сайдуд энэ анхаарат тэр төсвөрлөлтөн дээр анхаарч ажиллаж байгаа гэсэн юм байна. Нөгөө талаар энэ саяын тэр нүүрсний асуудал бараг 350-аас 400 мянган тонн нүүрс гэт зэжгэлж яана л да бид нэр хятын телевиз шүү дээ телевизэр чи дээр яг хутлаа хэлэхгүй бах гэтэл одоо ингээд 2 сая 100 хэдэн мянган сая тонн одоо нүүрс хэдээр гаргаад ингээд намын хаях гурлаа өгч дээ яг тухайн бодит байдал дээр нь бүр ашигтайг нь бас хэлсэн 2 миллиард 125 сая төгрөгний аа юу юаны ашигт ажиллаа намын их хурлаа өгтөөд одоо төлөвлөгөөт ажиллаа бас 2 сар 18 хоног юм билүүлдэг гэдэг ч байгаа. Тэгээ би бас энэ юун дээр ясс энийг бас хууль хяналтын байгууллагаар шалгуулах зөв байх гэж бодож байна. За нөгөө талаар тэр цагаан нуурын шилэт төстэй холбоотой тэр бензин асуудал одоо манай баруун хэдэн аймагт одоо Баяуулгын ховд уус наатлын говалтад бараг хотоос үнэтэй 2700-аас 3000 хэдтэй байгаа. Гэтэл тэнд тэр өлгийн гайл яг өлгийн шатхан төвөөг станцд бууж байгаа үнэн болохоор ч 92 бензин 2350 биш үү. Гэтэл дээр нь дахиж нэмээд ингээд зарж байгаа. Энэ асуудал дээр яахгүй бол дизелийн төлс 3450 гэж яах юм. Тэгээд энэ асуудал зарах нь бас нэлээд өндөр зарж байгаа. Энэ дэр бас хяналт тавиад бас холбогд байгуулгад нь манай зам тээврийн сайд бас энэ дэр төлшэрсэн сайд эднэр анхаарч ажилласан зүг баха гэсэн санал хэлий.